ковидын асуудлыг бол бид бүгдээрээ ойлгож байгаа. Энэ бол хүндэрсэн одоо нөхцөл байдал үүсгэсэн юм зүйл гарчгааг бид бүгд одоо ойлгож байгаа. Гэхдээ сая одоо ажлын гишүүний хэлсүүг нь би их гайхлаа. Бид нэр одоо тангар өргөхтэй үндсэн хуулийг ягшчил дагаж биелүүлж хүн ардын хэвлэл зүтгэний гэсэн шүү дээ. Тэрнээс биш одоо үхлээр айлгаад гэдэг юм үндсэн хуулиудаа зөрчөөд явж болохгүй. Тэрвээ засгийн газрынхны болгоомжлж байгааг бол би зөв гэж үзэж байна. Энэ гамшиг төгсөл байдлыг бол гамшигын хуулиараа зохицуулалт явах бүрэн боломжтой. Гамшигын хуультай сайжруулах зүйл байсан бол энэ хүтэн жил гаруй хугацаанд бид нэр цаг хугацаа байлаа шүү дээ. Тэгэхгүй одоо ингээд энэ үндсэн хууль зөрчсөн хуулиар ингээд алимжуулаад яваад байж бол болохгүй. Хамгийн гол нь хүний эрхийн асуудал байгаа юм аа. Бүгдээрээ л хүний эрх зөрчихгүй гэдэг юм биш. Ерөнхий хэлэгч тангар өргөхтэй бас тэгэл юм. Бүгд л хүний эрх хэлгээл ингэх юм. Тэгсэн мөртлөө хүний эрхийг үндсэн хуульд онц байдал тогтоох. Дайны байдал үүссэн үед л одоо хуулиар зохицуулнаа. Үндсэн одоо хүний эрх зөрчих асуудлыг гэж хэлсэн байж хахад бид нэр онц байдал тогтоогоогүй байж ич. Онц байдлын үед одоо хэрэгэлдэг арга хэмжээнүүдийг аваад байна шүү дээ. Энд чинь өөрөө болохгүй. Хүний эрх зөрчигдөд байна. Ялангуяа хүн хөдлөмөр эрхлэж орлогоор цалин авах ёстой. А хэрвээ энийн онц байдал тогтоо хязгаарлаж байгаа бол нөхөн олгоор өгөх ёстой. Энэ чинь хүний эрхийн асуудал шүү дээ. Бид нар бол одоо мэдээж хэрэг хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө санаа зовох ёстой. Гэхдээ заавал үндсэн хуулиар зөрчиж одоо энэ ард гарна гэж ингэж ойлгож болохгүй шүү дээ. Өчнөө бол арга хэмжээнүүдийг авах боломж бидэнд байна. А бид нар үндсэн хуулиар зөрчөөд эхлэх юм бол эрх зүйд төр гэдэг юм бол байхгүй болно. Энийг одоо гишүүд мань ойлгоо. Бид нар өргөсөн тангарахтаа үнэнч байх ёстой шүү. Одоо жирийн хууль битгий хэл одоо үндсэн хууль яаж тэр ер нь бол бид нар бол огт зөрчиж болохгүй маа гэдгийг одоо бас би хэлхийг хүсэж байна. Бид мэдээж одоо ковидтай тэмцэх ёстой. Гэхдээ үндсэн хуулиар зөрчихгүйгээр тэмцэх гарцыг бол айцгаая гэдгийг одоо бас би гүшүүдтэй хэлмээр санагдчихлаа.